Үнэхээр сайхан байна. За, энэ одоо манай уран бүтээл Монголын дархчууд маань үнэхээр гараа гаргалаа. 20 жил хөдөлмөрлөсөн одоо энэ уран бүтээл гэж хэлмээр байна. Өөрөө бол би нүүрийг хараагүй байсан. Өнөөдөр одоо амьдаар нь гэж ярьдаг шүү дээ. Анх удаа харлаа, сэтгэл сайхан хөдлөлөө. Тэгэхээр догдлоо. Баярын нулимс гаргалаа. Маш олон сэтгэгдэл төрлөө л дээ. 93 наадам байхгүй бол одоо Монгол улс төр маань байхгүй гэж аав нь ер нь хэлдэг байсан. Яах аргагүй одоо манай энэ соёл маань бол бид бүхний дархлаа. Тэр дундаа аав маань одоо бүх одоо олон улсын одоо тэмцээн, одоо олимп дэлхийн одоо анхдагч гэдгээрээ онцгой. Тэр одоо 1968-нд одоо мөнгөн медаль авсан боловч тэр мөнгөн медаль бол ялагдаагүй мөнгөн медаль. Тэр энэ бол би бол өөрөө бас миний хувьд бол өөр өнцгөөс харж байгаа юм л даа. 2008 онд манай Монгол улс хоёр алтан медаль Бээжинд бол авсан. Одоо энэ хойч үе маань залуучууд алтан медаль авч болно шүү гэдэг одоо үүслийг тавьсан болов уу гэдгээр ааваараа бас өнөөдөр дахин бахархаж байна. Таны хувьд бас аавын чинь өмнө хэлдэг байсан сайхан сургамжтай үгээс та сайхан хуваалцвал. Аав минь одоо бүр багасаа тэгэл одоо наадам бэлтгэл хамт дагаж явдаг байсан. Тэгэл Монгол орныхоо бүхэл одоо сайхан байгаль үндэслэлийн газараа хамт дагаж явдаг байлаа. За, тэр дундаа одоо миний одоо ижилхэн одоо спортын өндөрлөгт хүрч ноён өргөл гарсны хувьд бол аавын минь одоо үг одоо миний одоо цээжинд байдаг бол юу вэ гэхээр 15 өдөр бид нар барилна шүү дээ. 15 өдөр болгон үзүүр төрөй гэж бодож барилж байгаа гэж. Энэ үг нь одоо аавын бол одоо энэ тулааны спортын одоо агуу философи байсан болов уу гэж боддог юм аа. Зүүн зүүнд түүчээлэх зууны мэдээлэл сонин. Цаасан болон цахим хэлбэрээр уншигч танд хүрч байна. Иргэдээ өмөөрч ивчин. Үндэсний өдөр тутмын сонин, зууны мэдээ.